За сайн байцгаана эрхэм үзэгчдээ танад мод тарья нэвтрүүлгийн маань шинэ дугаар үзэгч та бүхэнтэй хүрч байна. За мод тарья нэвтрүүлгийн энэ удаагийнхаа нэвтрүүлгийн хөтлөлтийг шинжлэх ухаан технологийн сангийн дэргэд байдаг инновацийн бүтээгдэхүүний үзэсгэлэнгийн танхимаас нэвтрүүлгийнхаа хөтлөлтийг хийж байгаа. За энэ үзэсгэлэнгийн танхимд бол манай хөдөө аж ахуй байгаль орчны салбар тэр дундаа одоо ойн салбар, манай ногоон байгууламжийн чиглэлээр ажилдаг эрдэмтэн докторуудын маань бүтээлийн үзэсгэлэнгүүд энд тавигдсан байдаг. Эрдэмтэн докторууд маань шинжлэх ухааны технологийн сангаас санхүүжээд маш олон төсөл хөтөлбөрүүдийг Монгол орныхоо хөрсөнд буулгаж хэрэгжүүлсэн байдгийн байна. За ингээд ямар одоо бүтээлүүд амьдрал дээр хэрэгжиж бидэнд одоо ач тусаа өгж байгаа вэ гэдэг нь бол үзэгч та бүхний сонирхлыг татаж байгаа. Тийм учраас нэвтрүүлгийнхаа өмнө ер нь шинжлэх ухааны технологийн сан ямар үйл ажиллагаа явуулдаг юм бэ гэдэгтээ бүгдээрээ эхлээд танилцъя. Дараагаар нь одоо манай байгаль орчин, хөдөө аж ахуй, ногоон байгууламжийн салбарт ямар сайхан төсөл хүргэж байгаа вэ гэдгийг хамтдаа үздэгэ. Ингээд нэвтрүүлэг маань эхлэж байна. Ногоон хөгжлийг дэмжигч шинжлэх ухааны технологийн сан. Шинжлэх ухааны технологийн сангийн хувьд шинжлэх ухааны байгууллагууд, ихтэй сургуулиуд, эрдэмтэн судлаачид, залуу судлаачдын бүтээл, шинжлэх ухааны судалгаанууд энийг одоо санхүүжүүлдэг, мөн амьдрал дээр хэрэгжүүлэхэд нь тусалж дэмжлэг үзүүлдэг засгийн газрын тусгай сан байгаа. За шинжлэх ухааны технологийн сан болохоор 93 онд байгуулагдсан засгийн газрын тогтоолоор хамгийн ууган сангуудын нэг байгаа. За шинжлэх ухааны технологийн сан нь болохоор жилдээ 500 орчим төсөл санхүүжүүлдэг шинжлэх ухааны технологи. За эндээс бол нэг 200 орчим нь шинээр хэрэгжиж байгаа төсөл, 300 орчим нь бол үргэлжлэн хэрэгждэг төслүүд байдаг. Нэг төсөл бол ойролцоогоор нэг 3 жилийн хугацаатай хэрэгждэг байгаа. За нийтдээ 1975 оноос хойш хэрэгжсэн нийт шинжлэх ухааны технологийн төслүүдийн бол үр дүнгууд манай шинжлэх ухааны технологийн санд хадгалагддаг. Үүнээс харахад байгалийн ухааны салбарын чиглэлээр 1430 орчим төсөл бол хэрэгжсэн байдаг. Эдгээрээс бол одоо патент, ашигтай загвар, өгүүлэл, илтгэл гэд маш одоо нийтдээ бол нэг 10 орчим мянган одоо тоологдох үр дүнгууд гарсан ийм үзүүлэлттэй байгаа. Сүүлийн 3 жилийн статистик ингээд хараад үзэхэд бол 1300 гаруй орчим төслийг 20.5 орчим буюу одоо 30 орчим тэрбум одоо төгрөгөөр бол одоо санхүүжүүлж одоо дэмжлэг үзүүлж ингэж ажилласан байна. Суурь судалгааны төсөл бол онлын суурь судалгаа буюу одоо шинэ мэдлэг, шинэ одоо боломжийг нээх чиглэгдэж хэрэгжүүлдэг төсөл байгаа. Яам агентлаг орон нутгийн удирдах газруудын захиалгаар хэрэгжүүлдэг захиалга төслүүдийг хэрэгжүүлдэг байгаа. Инновацийн грант мөн технологи зөвшөөрлтийн төсөл гэж байгаа. Суурь судалгаа болон захиалга төсөл технологи хөгжүүлэлтээр баталгаажсан төслүүдийг ерөнхийдөө инновацийн бүтээгдэхүүн болгох зорилгоор хэрэгжүүлдэг технологи зөвшөөрлөлт буюу инновацийн грантын төслүүд байгаа. Дараагийн төслүүд нь болохоор хэрвээ түүнийг одоо үйлдвэрлэл үйлчилгээний шинжлэх ухааны технологи Монгол улсын хөгжилд хэрэглэгдэхээр бүр одоо үйлдвэрлэлийн хэмжээнд болгоё гэж бодох захиалж өгдөг төсөл бол цөм технологийн төсөл байгаа. Эдгээр бүх төслүүдэд бол докторийн зэрэг хамгаалсан тодорхой хэмжээний эрдэм шинжилгээ судалгааны ажлын туршлагатай хүмүүс оролцох боломжийг бол олгодог байгаа. Дөнгөж доктор хамгаалсан докторууд 45 хүртэлх насны докторуудыг жилд 10 төслийг сонгон шалгаруулж дэмждэг 10 хүртэл сая төгрөгийн санхүүжилтийг олгодог. Бакалавр, магистр цолтой залуу эрдэмтдийн грант буюу одоо бол манай эрдэм шинжилгээний байгууллага болон судлаачдын дунд даргасан хүрэлтгоотын семинар гэдэг семинараар нийт 6 салбараар 14 төслийг жилд нэг судлаачид 4 сая төгрөгийн санхүүжилт олгохоор бол дэмжлэг үзүүлдэг байгаа. Мөн шинжлэх ухааны академийн грант буюу суурь хавсрах судалгааны грант гэж байдаг. Энэ бол тухайн шинжлэх ухааны салбарт үр бүтээлтэй ажилласан 100 хүртэл нас хүрсэнтэй бүтээлээ бэлэн болгочоод хэвлэлтийн зардал дутагдаад байгаа ч юм уу дэмжлэг үзүүлэх зорилгоор шинжлэх ухааны академийн грант буюу суурь хавсрах судалгааны грантыг мөн хэрэгжүүлдэг байгаамаа. Манай эрдэмтэн судлаачид маань шинжлэх ухааны технологийн сангаар одоо дамжуулан бас дэмжлэг өгч байгаа нэг хэлбэр нь бол гадаадтай хамтарсан төсөл байдаг. За энэ гадаадтай хамтарсан төслийн тоогоор нь аваад үзэх юм бол сүүлийн 3 жилийн байдлаар 100 гаруй төслийг бол Оросын албаны улстай хамтарч хэрэгжүүлсэн нь бол нийт төслийн тоог ингээ харьцуулаад харахад бол 60 гаруй орчим хувийг бас эзэлж байна. За үүний одоо 30 гаруй орчим хувь нь бол бүгд найрамд хятад ард улстай. За Тайван одоо улстай бол мөн одоо 20 гаруй орчим хувийг бол одоо бас санхүүжүүлж ингэж хамтарч ажилласан бас байгаамаа. За үүнээс гадна бол бүгд найрамд Солонгос улс, Беларусь улс,
За гэсэн ийм улсууд бол манай эрдэмтэн судлаачтай хамтарч ажиллаж одоо манай сангаар дамжуулан тодорхой хэмжээний одоо санхүүгийн дэмжлэг бол авч ажилласан байна. За шинжлэх ухааны технологийн сан бол мэдээллийн сан бүрдүүлэх үүрэгтэй. За Монгол орны шинжлэх ухааны технологийн нэгдсэн хамгийн том мэдээллийн сантай ийм байгууллага юм аа. Тэгээд 2010 оны боловсрол шинжлэх ухааны сайдын тушаалаар итгэмжлэн хадгалагч гэсэн одоо үүрэгтэй болсон байгаа. За одоогийн байдлаар манай мэдээллийн санд болохоор диссертац, за судалгаа боловсруулалтын ажил буюу санхүүжүүлсэн төслийн тайлангууд, за мөн 1990 оноос өмнөх шинэ бүтээл оновчтой санаа гэсэн төрлөөр одоо хадгалагдж байна. Энэхүү мэдээллийн сангаа онлайн платформд шилжүүлсэн байгаа. Тэгэхээр хүн болгон ашиглах боломжтой болсон. data.sdf.mn гэсэн веб хаягаар ороод одоо эдгээр диссертац Монгол эрдэмтдийн мэдээлэлтэй за судалгаа боловсруулалтын тайлан энэ чиглэлээр одоо ямар судалгаа хийж ирсэн бэ гэвэл бас үзэх мэдээж хураангуй хэлбэрээр үзэх боломжтой. Бүтнээр нь танилцъя гэх юм бол ШУТСан дээр ирээд манай мэдээллийн үйлчилгээний танхимаар үйлчлүүлэх бүрэн боломжтой. За манай мэдээллийн танхимын бас нэг давуу тал гэх юм бол хоёр төрлийн EBSCO-гийн одоо Америк нэгдсэн улсын онлайн сэтгүүлийн одоо ийм EBSCO гэдэг бааз байна л да тий. Тэрний хоёр багцын эрхийг одоо үйлчлүүлэгчдээ үнэгүй ашиглуулдаг байгаа. Эхнийх нь бол шинжлэх ухааны технологийн салбар, хоёр дахь нь болохоор нийгэм хүмүүнлэгийн салбар гэдэг нийлээд 1500 орчим онлайн сэтгүүлийг үнэгүй үзэх одоо ирэхээр хангаад ажиллаж байна. Бас нэлээд тулгамдж байгаа асуудлууд ихтэй салбар бол хөдөө аж ахуй, байгалийн шинжлэх ухааны салбарууд байдаг. Бас мэдээж манайх одоо унган байгальтай орны хувьд бас судлагдаагүй ургамал амтан, ховор ашигт ургамлууд, мод бут сөөгүүд маш их байдаг учраас энэний тухай эрдэмтний нэг том судалгааны одоо чиглэл болж явдаг байгаа. Одоо жишээ нь хэм технологийн хүрээлэнгийн өнгөрсөн жил ерөнхий сайдын нэрмжээс 100 саяын одоо шилдэг бүтээлийн шагнал авсан Бацруу акт дэмжиж бүтээл байгаа. Энэ хэд Америк патенттай хор тавдрын эсрэг эмийн үйлдвэрлэл одоо бол ямар ч байсан энэ эмийнхаа бодисыг ховор ургамлаас ялгаад авцсан тэрийгэ эхний шатны эмийнхаа үйлдвэрлэлийг хийцээ одоо фармакологийн буюу хүн дээр турших, амьтан дээр турших судалгаагаа хийгээд явж байгаа. Хэрвээ энэ яах юм бол бас байгалийн гаралтай цэвэр, хоргүй тийм одоо дэлхийн нийтэд буюу манай Монголд ч хамгийн их одоо эхний хор тавдраар эхний 5 дороод байгаа улсын хувьд бол маш ашигтай бас бүтээгдэхүүн болно гэдэгт бол найдаж байгаа. Мөн жимсгэн мод бут сөөгийг бас Монголд нутагшуулах Монголд таримлжуулах чиглэлээр бас нэлээдгүй ажлууд хийж байгаа. Ерөнхийдөө бол мод бутаас гадна хүнсний ногооны чиглэлээр бол манайхан бол нэлээдгүй судалгааныг хийгээд нутагчсан нэлээд сайн ажлууд бол байдаг. Ботаникийн цэцэрлэг түрээлэн гэхэд ботаникийн цэцэрлэг түрээлэн гэдэг ховор болон ашигт ургамлуудыг яг байгалийнхын зөв тогтлоор тэрний ген фондыг авч үлдэх чиглэлээр бас нэлээдгүй ажлууд хийгдэж байгаа. Мөн Монгол Улсын их сургуулийн одоо мод үржүүлгийн төв гэдэг муусын дэргэд байдаг төв гэхтэл Монголд байдаг мод бутлаг ургамал ховор ашигт ховор ургамлын бас ген тэдний судалгаа хийм физикийн найрлагын хүртэл авч үлдэхээр бол нэлээдгүй ажлуудыг хийгдэж байгаа. Тэгэхээр байгалийн ухааны чиглэлээр ажилладаг бүх эрдэмтэд манай өөрсдөө Монголынхоо одоо энэ ургамал амтан эднэрийг бүгдийг авч үлдэхийн тулд ядаж ген ер нь энэ юунд хэрэгтэй ямар бодис ядын жишээ нь хоёр ургамал хоорондоо нийлэхээр хүнд хортой байх юм уу ашигтай байгаа юм уу гэдэг чиглэлээр шинжлэх ухааны үндэстэй боловсруулах бүхэл төрлийн судалгаа хийдэг. Энэ чиглэлд нь бид нар бас тодорхой хэмжээгээр санхүүжгийн дэмжлэг үзүүлэн ажилладаг байна. Шинжлэх ухааны технологийн сангаар одоо дамжуулан суурь судалгааны төслүүдийг бид нар дэмжихэд нэлээд их анхаарал хандуулдаг. За үүний дотор бол 2018 оны байдлаар нийтдээ байгалийн ухааны салбарт бол 36 төсөлд 860 орчим сая төгрөг бол одоо төсөөлөж санхүүжүүлсэн байна. 2019 оны байдлаар бол 33 төсөлд 1.1 тэрбум орчим төгрөгийн санхүүжилтийг бол олгосон ийм дүн мэдээ байна. 2017 онд бол 430 орчим төслийг 9.7 тэрбум орчим төгрөгөөр санхүүжүүлсэн болол 2018 онд бол 460 орчим төслийг мөн одоо 9.7 орчим одоо тэрбум төгрөгөөр санхүүжүүлсэн байна. За 2019 оны хувьд бол нийтдээ 10 тэрбум одоо төгрөгийг 400 гаруй одоо төслүүдэд
одоо олгосон байна. 2019 оны хувьд бол 33 одоо төслийг бол байгалийн ухааны салбарын 33 төслийг одоо 1.1 орчим одоо тэрбум төгрөгөөр санхүүжүүлсэн байна. Эндээс харахад бол одоо байгалийн шинжилгээ ухааны салбарт бол тодорхой хэмжээгээр багч гисэн бол энэ хөрөнгө оруулалтууд нэмэгдэж байгааг бол харж байна. Манай үзэсгэлэнгийн танхимд маань шинжилгээ ухааны технологийн сангаас санхүүжсэн 5 шинжилгээ ухааны салбарын одоо бүтээлүүд бол тавигдсан байдаг. Үзэсгэлэнгийн маань танхимтай орж ирж танилцж байгаа хүмүүс бол шинжилгээ ухааны салбарт сүүлийн үед одоо ямар төсөл хөтөлбөрүүд одоо хэрэгжиж байна, төслийн үр дүнгууд бодит амьдралд хэрхэн хэрэгжиж байгаа талаар одоо товчгүй тодорхой мэдээлэлтэй болоод гарахад манай үзэсгэлэнгийн танхимын гол зорилго нь бол оршдог юм аа. Ногоон хөгжлийг түгээн дэлгэрүүлэгч шинжлэх ухааны технологийн сан. Монгол улсын эдийн засгийн нэг гол чухал салбар хөдөө аж ахуйн салбар байдаг. Хөдөө аж ахуйн салбар бол энд амьдарч байгаа, ажиллаж байгаа, дотоодын нийт нөхцөл оруулж байгаа хувь нэрийн хувьч гэсэн нийт одоо улс орны хувьд бол 50% эзэлдэг ийм том чухал салбар байгаа. Энэ чухал салбар бол Монгол улсын эдийн засгийг бол өмнө ч авч явсан, одоо ч явж байгаа, ирээдүйд ч авч явах ийм том салбар байгаамаа. Тэгэхээр энэ салбарт бид нэр одоо дэлхийн хөгжил хоцрохгүйгээр орчин үеийн байгаль орчинд хаалгүй эко ийм аргуудыг нэвтрүүлэх ийм хэрэгцээ байдаг. За энтэй одоо хөл нийцүүлээд манай Монгол улсын шинжилгээ ухааны технологийн сангаас захиалж байгаа энэ хэрэглээний төслүүд бол маш амжилттай хэрэгждэг, үр дүнгээс маш хурдан өгдөг юм байгаа. За энд бол би нэг л зүйлийн талаар ярих гэж байна л да. За миний удирдсан энэ 2013-аас 17 онд хэрэгжүүлсэн ургамлын өвчин хоортондоо тэмцэх био уялдмал гаргах гэсэн энэ төслийн хүрээнд бол нийт тус хүрээлэнгийн 17 судлаач оролцсон. Энэ дээр 13 доктор байгаа. Тэгээ энэ төслийн хүрээнд бид нэр нийт 12 үр дүн гаргаж өгсөн. Тэгээ энд бол энэ оюуны өмчөөр баталгаажсан 5 одоо бүтээлийн бэлтгэл гол нь гарсан байгаа. Ерөөсөө манай Монгол орны одоо байгаль орчин бол ерөөсөө дандаа эко бүтээгдэхүүн хэрэглэх ёстой байдаг. Тэгэхээр бидний гаргасан энэ био бэлтгэл бол 2017 онд байгаль орчны яамны захиалгаар бид нэр 65 тонныг бол үйлдвэрлэж хэрэглэсэн. Тэгэхээр энэ бол маш үр дүнтэй гэдэг нь гарсан. За энэ саяны гарсан бүгдээрээ одоо оюуны өмчин, стандарт нь бүх зүйл гараад ингээд хэрэглэдэд явж байгаа. Тэгээ энэ төслөөс хоошоо бол дараагийн одоо грант, инновац гэдэг олон төслийн хүрээнд бол энэ гарсан бэлтгэлүүдийн стандарт холбоотой материалууд нь гараад өгүүлбэр хэрэгжиж ингээд явж байгаа өнөөдрийг хүртэл үр дүнгууд бол сайн байгаа. За энэ дээр тэр Бавара Базана гэдэг энэ зарцааны эсрэг бэлтгэл байна. Грин гэдэг бас бэлтгэл байна. Багта боримлон гэдэг бидний хэрэгжиж байгаа бэлтгэл бол одоо бид бэлчээд хэрэгжиж байгаа мэдж байгаа. Энэ бол бүхэл юмд хэрэглэгдэнэ. Одоо манай энэ бэлтгэлүүд бол зөвхөн одоо энэ ногоон байгууллагын төмөс хүнсний ногоо, за ой, газар тариалан ингээд бэлчээд хэрэглэгддэг. Энэ бол нөгөө үүсгэгчийн сонгол учраас тухайн тэр объектт байгаа тэр хөнөөлт өвчин, шавьж, хог юу тэрийг л одоо урьдчилан сэргийлж хязгаарлалт ийм онцлогтой. За биологийн бэлтгэлээ давуу тал нь бол химийн бэлтгэлүүд үйлчлэх нь арай удаан, үр дүн 75-аас дээш байх ёстой. Тэгээ энэний гол ач холбогдол бол хүн ам одоо бусад ногоон байгууламж ер нь бол эко аюулгүй байдгаар л ялгаатай байгаа юм. Дэлхийн дулаар бол Монгол бол бүр ичимтэй явагдаж байгаа. За энэний дагаа яах ёстой гэхээр бид нэр тариалан энэ одоо хүлээн ногоон байгууламж услаатай болгож иж авахгүй халж байгаа учраас за энэ услааг дагаад халууныг дагаад бол энэ төрөл өвчин хоортны дарахад бол өөрчлөгдөж байгаа юм. Одоо энэ говь хангаан бүсээсэн хээр одоо Монголын шивцээс хөвсөл рүү шууд ингээд дамжаа явна. Тэгээ энтэй холбоотой биологи нь өөрчлөгдөн, зүйлийн тоо нь өөрчлөгдөн. Тэгэхээр яг энтэй тохирсон тэмцэх арга бас өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр бид нэр яг л энэ зориулагдсан өрөвс үйлчлэгээтэй тэр ахаа домог шинэ био бэлтгэл гэдэг энэ юмнууд бол үрж хийгдчих ёстой. Тэгэхээр энэ дээр бид нэр бол энэ шинжилгээ ухааны технологийн төслүүдээ бол чиглүү захиаж ингэж явах ёстой. Энд дээр ч гэсэн манай шинжилгээ ухааны технологийн санг бол маш анхаарал тавьж ингэж явагдаж байгаа гэдгийг хэлбээр. Дэвшил технологиг бол энэ 21-р зуунд хэрэгжилж байгаа веб гэдэг бүтээгдэхүүн бий. Суврал бүтээгдэхүүн бий. Энэ бүтээгдэхүүний гол ач холбогдол нь юу гэхээр зэрэг нэгдүгээрт ургамлын өсөлт, хөгжилт, ургалтыг сайжруулна. Хоёрдугаарт бүтээгдэхүүний амт чанарыг сайжруулна. Гуравдугаарт яг цаг хугацаанд нь хөдөө аж ахуйн бүх таримлын бүтээгдэхүүн хураа авдаг ийм бүтээгдэхүүн. Ган хүүтэн төсвөртэй. Монгол оронд 100 гаруй газар тариалан эрхэлдэг аж ахуйнууд хэрэглэлээ. 20 гаруй жимс ногоо тарьдаг улсууд хэрэглэлээ. Энэ бүтээгдэхүүний ургацын гарч байгаа гаагийн зардал бол
нэг гад 1800-аас 2000 төгрөг зарцуулахад 180,000-аас 200,000 төгрөгийн ашиг гаагаасаа олдог. Бид энэ бүтээгдэхүүнээ гаргах гэж авах гэж одоо 20 гаруй жил ноцолсон бүтээгдэхүүн. Ургамлын эсийн энергийн ганц бүтээгдэхүүн митохондри гэдэг ийм аппарат нь байдаг. Энэ бол тэр эсийг, ургамлыг өсөл төгжилтийг бүгдийг зохицуулж өгч байдаг. Энэ ажлыг бол ургамал хамгаалах манай хүрээлэн төгс тэтэм гэдэг энэ компани хятадын биотехнологийн хүрээлэнтэй хамтарсан патент. Эний үр дүн энэ ядарч байгаа тарьяалчдынхаа энэ газар тарьяаланд ажиллаж байгаа улсуудын энэ зуны 3 сарын бүтээгдэхүүн чанартай болгох гэж ил сэтгэл харамгүй зүтгэсэн 20 жилийн бүтээгдэхүүн. Өнөөдөр бид энэ нано каван технологи руу 21-р зууны үеийн шинжлэх ухааны ололт руу орохгүйгээр бид зүгээр нэг техник хөрстэй ноцолдоо явахгүй. Одоо гурвалсан бордоо хэрэглэхэд чинь эндээс азот гэж чинь гад доотлон 60-аас 120 кг-ыг, кали хэрэглэхэд 40 кг-ыг, фосфор хэрэглэхэд чинь 60-аас доошгүй кг-ыг гаруугаа хийж идэг. Гад орох тун хэмжээ бол том баг. Яг үхээр 15 литр усанд 21 грамыг хийн. Модон дээр хэрэглэдэг заавар зөвлөмжийн ингээ гараад ирсэн. Үр тариаг хүнсний ногоон дээр хэрэглэдэг бүх үрдэнгүүд нь гараад ирсэн. Яаж ургацыг сайжруулж ийгээд энэ бүх таримл дээр хэрэглэдэг энэ бүх юмнууд нь ингээ гараад ингээд ирсэн. Тэгээ биднүүд одоо энэ бүтээгдэхүүнийг хэрэгжилж байж ижил гаагийнхаа ургацыг төлөвлөсөн байдлаар авнаа гэж ингэж бодож ингэж санаж явна да. За энэ лаборатори маань шинжлэх ухааны технологийн төслийн хүрээнд байгуулагдсан. За энэ манай хүрээлэнгийн хамгийн залуу лаборатори. За нэг 5-6 жил болж байна. За энэ лаборатори маань ойн өвчин хортны судалгаа хийх, за өвчин хортонтой байгаль дээлтэй ийм эко аргаар тэмцэх, дэвшилтэд арга технологиг судлах, боловсруулах, био бэлтгэл үйлдвэрлэх, түүнийг одоо турших ийм одоо судалгааны ажлыг голчлон хийдэг. За мөн нөгөө талаар энэ хотын ногоон байгууламж, айл өрхүүд, байгууллагуудын аж ахуйн нэгжүүдийн тариалж байгаа энэ ногоон байгууламжинд тариалж байгаа модлог ургамал, за мөн жимс жимсгний таримлын өвчин хортны судалгаа хийх, за эдгээртээ мөн тэмцэх арга технологиг боловсруулах ийм одоо чиглэл рүү одоо судалгаа шинжилгээний ажлаа төвлөрүүлдэг. Ганд нэрвэгдсэн, түүмэрт нэрвэгдсэн ийм доройтсон одоо ойг экологид одоо ээлтэй аргаар нөхөн сэргээх ийм судалгааны ажлыг хийдэг ийм лаборатори байгаамаа. Ангаах ухаанд бол PCR буюу гинжин одоо полимеразын гинжин урвалаар өвчин үүсгчийг тодорхойлох. Одоо энэ коронавирусыг PCR-ын одоо шинжилгээгээр тодорхойлж байгааг баталгаажуулж байгаа та бүхэн мэдж байгаа. Тэгвэл биднээс энэ одоо PCR-ын шинжилгээг мөн одоо туршиж хэрэгжүүлж нэвтрүүлээд явж байна. За биднээс энэ өвчин үүсгчийн зүйлийг одоо яг баталгаажуулах, энэ зүйл мөн үү биш үү гэдгийг мөн одоо хортон шавжийн зүйлийг тодорхойлоход ийм одоо дэвшилтэд шинжилгээний аргыг бол одоо хэрэгжүүлж байгаа. За энэ одоо багаж тоног төхөөрөмжийг мөн одоо энэ шинжлэх ухааны технологийн төслийн одоо хүрээнд авч одоо байрлуулж судалгаа шинжилгээний ажилд ашиглаж байна. Ногоон хөгжлийг түгээн дэлгэрүүлэгч шинжлэх ухааны технологийн сан. Байгалийн ялгууртай бүс нутгуудад сольжидыг сааруулах туршид судалгааны төв гэсэн нэртэй одоо ийм станцуудыг бол суурин газруудыг байгуулж байна. Энэ дээр бол нарвчсан багжуудыг тавиад тэгээд мод цогийг ургуулах, мод цогны одоо гений сан хамгаалах зорилгоор ховор ба ховордсон мод цогнуудын цоглуулах хийх, үржил технологиг боловсруулах ийм ажлууд хийгдэж байна л да. Тэгэхээр бид нар энэ ажлын хүрээндээ технологийн сангийн санхүүжилтээр суур судалгааны төсөл гэдгийг хэрэгжүүлдэг. Ойд хэрийн бичиг төлөөл болгон Булган аймгийн Аршаанд суманд 9 тасархай гэдэг газар цөлжидээс сарл турш судалгааны төв нэртэй суурин нийтдээ 50 га эзэлдэг. Энэ бүс нутаг маань элсний нүүлт хөдөлгөөн ихтэй байдаг болохоор элсний нүүлт хөдөлгөөнийг сааруулга, ойн зурвасны ижбэрн тогтолцооны
ийм судалгаа явуулж байна. Хоёрдугаарт тэр бүс нутгийн ховор ба ховордсон ургамлуудыг таримлжуулах ийм судалгааны ажлууд явагдаж байна. Түүнээс гадна мониторингийн цэгүүд дээр байгалийн ялгууртай бүс нутаг дээр явагдаж байгаа сольжид газрын доройтлын үнэлгээнүүдийг наривчлан маятай хийх ийм ажлууд бол хийж байна. Хуурай хээрийн бүсийг төлөөлүүлэн Говьсүмбэр аймгийн Сүмбэр суманд бас л сольжилттэй тэмцэх сааруулах технологиудын туршил судалгааны төв гэдэг одоо сууринг байгуулсан 2019 оноос. Энэний одоо багаж тоног төхөөрөмж хээрийн болон лабораторийн энийг бол одоо санхүүжүүлэх цөөр судалгааны төсөл хэрэгжүүлж санхүүжүүлж байгаа одоо манай шинжилгээ ухааны технологийн сан байна. Тэгээ шинжилгээ ухааны технологийн сан маань гадаад харилцаа нэлээ өргөжсөн. Хятадын шинжилгээ ухааны технологийн сантай хамтраад бид нар хамтарсан төслийг хэрэгжүүлээд маш их хүрдэнтэй ийм ажлууд бол хийгдэж байгаа гэдэг юуны төрөнд бол хэлмээр байна. Нобелийн конвенцэд бид нар бол 97 онд гишүүнээр хэлсэн Монгол улс. Тэгээ гишүүнээр хэлснэ гэдэг маань ерөөсөө тэр конвенцэд заагдсан ажлуудыг гишүүний хувьд улс орон болгон хэрэгжүүлэх үүрэгтэй. Энэний дагуудаа бид нар бол 2000 он хүртэл Монгол орны сольжилт газрын доройтлын ерөнхий үнэлгээ хийгдэг юм штэ. Тэгээд энэ бид нар 2004 оноос хойш суур судалгааны төсөл хэрэгжүүлээд Монгол орны хэмжээний сольжилтыг анх удаа үнэлсэн сольжтой тэмцэх арга хэмжээ технологи гэдэг номыг бол гаргасан. Тэгээ бид нар энэ хүрээндээ бол тогтвортой хөгжлийг хөгжүүлэх гэдэг энэ ерөнхийдөө гачигн дор энийг бид нар хийсэн. Юу вэ гэхээр тогтвортой хөгжинэ гэдэг чинь байгаль орчин хэвийн байдалтай. Өөрөөр хэлбэл юу гэдэг юм да тогтвортой. Шороо одоо зүгээр энгийнээр хэлбэл шороо шуурахгүй байх таа нөхцөлтэй ажиллаж амьдрах ийм нөхцөлийг сольжилтыг одоо тэглэх гэж сүүлийн үед их ойлголт бий болсон. Энэ хүрээндээ хийгдэх ажлуудыг энэ нэрээр наривчлан тусгаж өгсөн юм ном байгаа. Энийг бол шинжилгээ ухаан боловсролын яамны захиалгаар одоо шинжилгээ ухааны технологийн санхүүжүүлээд ингэж хийгдсэн ажлууд байгаа гэдгийг бас давхар хэлмээр байна. Ногоон хөгжлийг түгээн дэлгэрүүлэгч шинжлэх ухааны технологийн сан. За манай ургамал газар тариалангийн хүрээлэнд ургамлын генетик нөөцийн судалгаануудын ажил хийгддэг. Энэхүү судалгааны ажил нь бол Монгол орнд болоо дэлхийн өнцөг булан бүрээс одоо шинэ сорт ээжүүдийг цуглуулж судлах ийм ажил хийгддэг юм а. Энэ ажлын хүрээнд хөх далайн айлс хэмээх энэ жимсийг бид Канада, Орос, Япон зэрэг улсуудаас Монгол оронд нутагшуулж өнөөдрийн байдлаар бид хэд хэдэн төслүүдийг хэрэгжүүлж судалгааны ажлуудыг явуулаад байна. Бид 2006-аас 8 онд анхны төсөл буюу хөх далайн айлсны одоо суулгацыг үржүүлэх их цэцэрлэг байгуулахын инновацийн төслийн ажлыг хийж энэхүү төслөөр бол бид 10 гаруй мянган суулгацыг үйлдвэрлэж энэ суулгац үйлдвэрлэх одоо үндсэн суур баазыг бий болгосон. Мөн дэлхийн одоо өнцөг булан бүрээс бол шинэ сортуудыг цуглуулж өнөөдрийн байдлаар бид 40 гаруй сорттой ингээд их цэцэрлэг байгуулад байна. Үүний дараа бидний хийж байгаа дараагийн ажил бол хөх далайн айлсны жимсээр хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэх ийм докторийн дараах энэ грантын ажил байгаа. Энэ ажлаар бид юу хийсэн гэхээр тухайн жимсэнд дагуулж байгаа энэ биологийн идэвхтнүүдийг судалж хэрвээ энэ үүнийг одоо урт хугацаанд хадгалах бол хэрхэн хадгалах, чанамал хийх, жүүс хийх, мөн одоо шинэ байдлаар нь хөлдөөсөн жимс хийхэд тухайн биологийн идэвхтний энэ нэглүүд яаж өөрчлөгдөж байгаа энэ судалгаануудыг хийсэн. Судалгаагаар бол бид одоо энэ хөх далайн айлсны энэ антицион гэдэг бол маш ихээр одоо бидний тариалж байгаа нутагсан байгаа berry blue гэсэн энэ сортонд ихээр агуулж байгааг одоо тогтоосон. Үүний хажуугаар бид одоо өнөөдрийн байдлаар энэ чанамал шинэ жимсийг бол үйлдвэрлэж ингээд хэрэглэгчд нийлүүлэхэд бэлэн болоод байгаа ийм туршилтын ажлууд хийгдээд явж байна. Далайн айлс жимс маань яг ямар учиртай юм бэ гэвэл ач холбогдлын хувьд бол эмчилгээ болоод хүнсний бол маш өндөр ач холбогдолтой. Зүрх судасны өвчлөл, вирусын эсрэг өвчлөлд бол маш ихээр ашигладаг.
андцэн буюу эсрэлтийн эсрэг бодисыг бол ихэр агуулдгаараа бол энэ хүү жимс нь одоо маш ач холбогдолтой байна. Мөн үүнээс гадна манай Монгол орны өрс цагуур тохирж одоо өвлийн хүйтнийг төсвөрлж байгаагаараа маш чухал. Дараагийн нэг ач холбогдолтой зүйл нь бол одоо ямар ч одоо жимсэн боловсроогүй байгаа 6 дугаар сард энэ хүү ургамал маань боловсрож одоо хүн ардыг одоо эрүүл биологийн идэвхт нэгдлэр одоо хангаж байгаагаараа энэ таримл нь маш одоо үн цэнтэй ийм таримлд тооцогддог. Бидний одоо төслийг санхүүжүүлж байгаа гол газар бол манай шинжлэх ухааны технологийн сан байгаа. Энэ сангаар дамжуулж эрдэмтэд бид бол одоо судалгааны ажил үйлдвэрлэлд болоод энэ эдийн засагт одоо эрэлттэй байгаа энэ ажлуудыг хийж энэ асуудлуудыг шийдвэрлэж байгаагаараа бол үйлдвэрлэл болоод эдийн засаг энэ нийгэмд бол маш чухал ажлууд болж байна гэж бид үздэг. Яг өнөөдөр бас бид нэг наст буурц ургамлыг үр үржүүлэх гэдэг энэ тэжээлийн ургамалтай холбоотой энэ төслийг бас инновацийн төслийг хэрэгжүүлж одоо энэ тайланг өнөөдөр үр дүнгийн хамт энэ зөвлөмжүүдийн хамт стандартын хамт өнөөдөр сандаа хүлээлгэж өгөхөөр ингээд ирээд ингэж ажиллаж байна. Танайд мод тарья манайд мод тарья шүүжиргэн дүүл үрээ тасан чуулаасаа өглөө бүрийн наран мөчөлдөн надаасаа. Жил бүр мод тарих өдрийг тохиолдуулсан бол уламжил болгож мод тарья гэдэг бол аян гөрнүүлдэг байгаа. Энэ жилийн мод тарих аяныг нэг судлаач, нэг мод гэсэн аяны хүрээнд бол зохион байгуулсан. Эдгээр тарьж байгаа моднууд нь бол манай эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдийн судалгааны үр дүнд бий болсон Монголд нутагшсан цүлгээрийн бүсэд тарих боломжтой одоо Монголын газрын хөрсөнд тохирсон сортуудыг бол суулгадгаараа манай салбарын онцлог байгаа. Мөн тухайн суулгацуудыг дагаад тухайн одоо эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдийн дуршсан бордоо дуршилтын одоо нөгөө ашигтай бактериуд зэрэг тий мөн модны янз бүрийн хортон шавьжаас хамгаалах шар цаас зэрэг одоо зүйлүүдийг бол бас мөн одоо дуршиж тухайн мод тарих процедурт бол хэрэгэлдэг байгаамаа. Одоо цаг үеийн нөхцөл байдлаас уялдуулаад бол олон нийтийн хүрээнд бол мод тарьж ургуулахыг бол дэмжихгүй байгаа учраас ингээд судлаач бүр бол хашаа хороондоо энэ моднуудаа бол тарьж ургуулж арчлах юм байгаамаа. Ингээд шинжлэх ухааны технологийн сангаас ийм сайхан үйл ажиллагаа зохион байгуулж байгаа явдалд бол маш их талархаж байна. Ногоон хөгжлийг түгээн дэлгэрүүлэгч шинжлэх ухааны технологийн сан. За 2020 оны байдлаар бол одоо манай шинжлэх ухааны технологийн санд бол одоо нийтдээ бол 560 орчим төслийг бол одоо 10.4 орчим тэрбум төгрөг бол санхүүжүүлэхээр төсөв тусгаж бид нар ажиллаж байна. Үүнээс бол одоо үргэлжлэн хэрэгжиж байгаа 310 орчим төсөлд одоо 6.4 одоо тэрбум төгрөг бол зарцуулахаар байна. За одоо шинээр 200 гаруй одоо ийм төслийг бид нар сонгон шалгаруулна. Үүндээ бол 4 орчим тэрбум төгрөг бол төсөвлөсөн ийм байдалтай бол байна. Гүйцэтгэлийн заавал үнэлжээ дараагийн санхүүжилтийг олгодог болсон. Үүнтэй холбогдуулаад манай шинжлэх ухааны технологийн сан одоо захиалагч яамдууд болон эрдэмтдтэй хамтраад шинжээчийн бүрэлдэхүүн томилоо шинжээчээр гүйцэтгэлийн тухайн төслийг үнэлүүлээд дараагийн санхүүжилтийг олгож байгаа. Сая нөгөө коронавирус буюу цар тахалтай холбогдуулаад бид нар бол онлайн мониторинг, онлайн гүйцэтгэлийн үнэлгээг бол ерөнхийдөө хийгээд нийтдээ 85 орчим төслийн бол эхний санхүүжилтийг бол урьдчилсан байдлаар олгоод байна. Эрдэмтэн судлаачдын маань зүгээс бол тодорхой хэмжээнд одоо эрдэм шинжилгээ судалгааныхаа ажлыг одоо илүү сайжруулж, цаашид хөгжүүлэх, за мөн одоо шинжлэх ухааны технологийн санд одоо төсөл одоо сонгон шалгаруулах энэ үйл ажиллагаанд идэвхтэй оролцож, за мөн одоо гадаадтай хамтарсан одоо эрдэмтэн судлаачдыг одоо татан оролцуулсан ийм байдлаар бол идэвх санаачлагтай ажиллах нь бол улсын хөгжилд бол маш их хэрэгтэй. За хэдийгээр одоо бага одоо хэмжээний хөрөнгө оруулалт ч гэсэн тодорхой хэмжээгээр сүүлийн жилүүдэд бол одоо эрдэм шинжилгээ судалгаа боловсролтын ажил зориулж байгаа төсвийн хөрөнгө оруулалт бол одоо бас нэмэгдэж байгаа гэдгийг бол та бүхэнд бас хэлье. Засгийн газрын тусгай сангийн хууль 2020 оны 1 сарын 1-ээс бол шинжилэн найруулсан хэлбэрээр бол амьдралд хэрэгжиж эхэлсэн байгаа. Төслийн одоо сонгон шалгаруулалт бүрээ бол илүү нээлттэй ил тод байлгах энэ одоо зарчмыг гол болгосон бас
томоохон заалт орж ирсэн. Энтэй холбоотой манай сангийн үйл ажиллагаа бол илүү нээлттэй, ил тод мөн одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй хамтран ажиллах ийм одоо шаардлага тулгарсан. Бид энэ дагуу ажиллагаагаа зохион байгуулж байна. Ногоон хөгжлийг дэмжигч шинжлэх ухаан технологийн сан. За ингээд моторын нэвтрүүлэгтэй байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Баяр таа.